Өнөөр аюулаас сэргийлж чадлаа. Аливаа. Гэхдээ нэг жижигхэн ягаан пүүдэл. Сүрэг надад нухацтай хандаа сай гэж хүсэж байна. Байна уу? Байна уу? Юу хийгээд байгаа? Сүнс дуудаж байна. Фредди? Би чон уулчглоо. Энэ булчин карач. Чи бяцхан сарны сүнс үү? Оо хөрхи. Чи сүнс дуудаа юу? Сүнснүүд энэ ертөнцид тохирохгүй. Муу бүгийн дотоод гэрэл бүдгэрэх болно. Би юу хийчих вэ? Сайн байлаа. Том муу чон гой. Бид муу бүг аврах ёстой. Дараагийн зогсоол их манан! Зочд ирж. Би зочдод дургүй. Юу вэ? Амттай. Хатагтай нойтоо. Арныг том болж байна. Хүүхдийг авраарэ! Зүгээр л өөрийнхөөрөө бай. Хин тэрэн дургүй гэж? Сарны сүнс бидэн лөө өгцгөө харуулуу да. Сайн байлаа мөпүү.